Аа, сайн байцгаана уу. Намайг Алтан гэрлийн Оцрон гэдэг. Platinum Land компани MT126 H dump truck-ийн оператор байна. За, уг техникийн маань одоо давуу тал гэвэл одоо голдоо кабинтай, операторын харагдах, үзэгдэх сохор бүсийг одоо багасгаж өгсөн. За, тэгээ 360 камертай, хурдан камертай, гэрэл маяг гэх маш сайтай. Цагаан уулын магнит компани засварын ахлах Эрдэнэ жаргал байна. За, MT 126 90 тонны dump truck-ыг манай Цагаан уулын магнит компани уулын ажилдаа нэвтрүүлээд 20 хонж байна. Агаар шүүгчийг өөрөө өвлөөлгдөг системтэй, тослогооны Lincoln тослогооны системтэй учраас засвар үйлчилгээний цагийг маш сайн хэрэглэсэн сайхан тэрэг байна. Сүрт бол ер нь хүч сайтай, даат сайтай, Эрдэнэс 5 толгой замын нөхцөл байдалд бол ер нь тохиромжтой юм байна гэдэг нь бол одоо ашиглалт явцад бол харагдаж байгаа. PL-ийн засварын мастер Лхагва сүрэн гэдэг хүн байна. Тухайн техник маань уурхад ашиглалтанд орсон мөчөөсөө эхлээд маш бага тослогоо буюу агаар шүүгч үлээлгэсэн байгаа. Энэ юутай холбоотой вэ гэхээр бүх тослогооны цэгийг автомат болгож, агаар шүүгчийг өөрөө үлээлгэдэг болгож, засвар үйлчилгээ хийхэд өөрөө алдааны код уншдаг, алдааны кодуудыг гаргаж өгдөг. Засварч бидний ажлыг маш их хөнгөлсөн байгаа. Өвлийн улиралд одоо битүүм сайтай болохоор маш сайхан дулаахан байдаг. Тэгээ зуны улиралд condition маш сайтай. Түлш засварлалтын хувьд бол одоо 90 тонных манай энэ уг машин маань. За, тэгээд 70 тонны dump truck-тай одоо ойролцоо түж эдэлттэй байдаг. Platinum Land компани баруун цогцлын автын цахилгаан хийдэг. 126-гийн цахилгаан бол ерөнхийдөө их сайжирсан, бүх алдааны коднууд нь дэлгэцэн дээрээ гараад, цахилгаан чинь биднэрт оншилж үзэхэд маш хялбар болсон. Цаг хугацааг маш хэмж өгч байгаа. Үйлчилгээ хийхэд агаар шүүгч, моторын маслын тос, ялангуяа агаар шүүгч бол айгүй гоё цэвэрхэн гарч ирж байгааг нь ажиглаж байна. Хүчин чадлын хувьд бол одоо 70 70 хөдөлгөөртэй. Тийм учраас одоо өксүүр налуу замд одоо хүч алдна гэсэн ойлголт одоо багатай. Толь нь их сайхан санагдсан. Одоо энэ операторуудын одоо харах өнцгүүдийг, бүх өнцгийг одоо харахад маш тохиромжтой, бүх талд нь байршуулж өгсөн байгаа. Цахилгааны чээж утас болон арам дээр бэхлэгдсэн утаснуудын бэхлэгээнүүд айгүй сайн болж ирсэн. Цахилгааны утас бэхлэгээ сайн болж ирснээр цахилгааны мас гарах үндэс айгүй багасж байгаа. Тэрэн дээр айгүй их талархууштай байна. Подисгтэй учраас операторууд, жолооч нар маш сайхан тухтай, зөөлхөн байна гэж ам сайтай жолооч операторууд бол ярьж байна. А Ирээдүйн Truck-аас Хятад, Монгол инженерүүд ирж, засварчид бид нартай хамтарч тухайн техник дээр үзлэг онцлогоо хийж, техникийг ажилд гаргадаг байгаа. А энэ дээр нь засварч бидний зүгээс маш их баяртай байгаа.